Хэрхэн баяжих вэ? Энэ маш амархан. Та миний үгэнд ороход л болно. Одоо намайг харж бай. За, хэдүүл бол. Оо, сайн ах. За, юу наханд вэ? Оо, тайван сайхан. Сошиалар алиалал байна уу? Харин тий, одоо алиалах юм да. За, юу хийгээд энэ чи тэгээ? Оо, дүү харин тий инфлюенсер болсон шүү дээ. Найзтайгаа хамт сарын дотор 100 мянган дагагчтай болсон. Одоо нэг рийлийг бол тэгэл 2-3 саяар алгадаад явж байна. Чи наадахаа болол доо. Одоо энэ ухаалаг утас барьсан хүн болгон өөр ингээл хүссэнээрээ сайхан бичлэг хийгээл сошиал дээр тавьж чадчих шүү дээ. Наадах чи ажил биш заа юу минут. Тавьж аятайхан хүн шиг ажил болж хий за. Эртхэн. Эртхэн одоо амьдралаа одоцгоо. Бид хоёр бол балаа юм их. Аятайхан ажил олж хийлдэ чи одоо. Мэдүү энэ сошиал мошиал тэр инфлюенсер шиг солиотой тэр ардын хүмүүгээс ялгаагүй шүү чи мэдүү. Яв. Аятайхан ажил олж хийгээрэй чи. За. Солиотой юм зүгээр. Хүү. За гана. Юу хийж суугаа юм бэ? Оо, за сайн байх. Оо, юу их үү? Дүү нь e-спортын багт орох гэж байгаа шүү дээ. Тэгээд бэлтгэлээ их гээл гэж. E-спортын баг аа. Тэ? Үгүй чи бид хоёр одоо компьютер тоглож мөнгө олно гэж ямар атсан нүд юм бэ? Үгүй чи одоо болиоч байгаа наа. Тэгэж амжилт олно гэж байхгүй, тэр чинь чаддаг хүмүүс нь чаддгийн заа юу. Өөр ажил олж хий. Жоохон амьдралтай юм хий. Юу e-спортын баг магт орж тоглол. Компьютер тоглож мөнгө олж амжилт олно гэж байхгүй, чи хүн шиг ажил олж хий гана. Боль. Ойлгосон уу? За. Зүгээр сайхан найзуудтайгаа нийлээд PC мэсээ тоглоно. Та юу хийж аваа? Солиорчихсон. Би найзуудтайгаа лод тоглох гэж байна. Боль чи наадах одоо. Шүшүүн. Наа чи залгаж асах юм шүү. Үгүй энэ дээр чи тэгэл ингэж гүжиглэн шүү дээ. Оо, сайн уу. За, юу чинь? Оо, тайван. Дүү нээрээ таныг нөгөө ажлаас олох тэгээд яг жинхэнэ ажил олсон. Дүү нь DJ болсон. Тэгээд ингээд нэг ивент рүү орох гэж бэлдээл гэж. DJ. Тэ? Хүч наа чи ажил биш штэ миний дүү. Үгүй хий чи ингээд нэг зүгээр нэг дуу тавиад зогсож штэ энэ бар маранд ч одоо. Би ч надад ажиллаж хий чинь. Үгүй чи ажил олж хий гэсэн болохоос чамайг ямар энэ DJ мж гэж солиор явчих гэсэн үү? Чи ажил биш заа юу? Наад бодгоо орхиод аятайхан ажил олоод хийлдэ чи. За. Найзаагаа дагаад яв одоо. Болцгоо юун DJ? Үлдээч юм. Тэгэхээр. За. Боль аятайхан ажил олж хий. Энэ минут юу юм? Хүй гана. Оо, сайн байна уу. За юу вэ нахын дүү юу хийгээд байна? Оо, тайван дүү дүү нь энэ барилгын туршлага хийж байгаа шүү дээ. Оо овоо штэ ахын дүү одоо нэг хүн шиг ажил хийж штэ. За наад ажил дээрээ тэгээ тогтоороо тоо. Тийм байна уу тий? Тий? За. Одоо тэгээ аятайхан ажил олсон юм чинь тэгээ наадахаа хийгээд тэр нөгөө балаа юмнуудаа хийгээ явчих яхад мэдүү. За хаа. За. Цайнд орохгүй л. За тэгээд овоодоо мэд одоо ахын зү баяртай байна. Овоо одоо нэг ир хүн шиг энэ ч та сайн байна штэ. За. За амжилт. За баярлалаа. Ажлаасаа хийгээрэй. Овоо штэ. Пистач..